Өнөөдөр UBS Kids-тэй эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цайр нэвтрүүлэх юм маань студид зочид хүрэлцэн ирсэн байна. Би англи хэлний сургалтын төвийн захирал Болд Эрдэнэ, мөн суралцагч Инх Гэрэл Номондоо нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэн өглөө нэмэнт хүргэе. За тэгэхээр зуны сайхан алгар өдөр болсон байна. Та сургалтын төвийнхөө бас үйл ажиллагааны талаар үзэгчдээ танилцуулж өгөхгүй юу? За одоо зөвсөн сургалт зуны вакуум сургалт гэдэг. Манай одоо үзэгчд бол ерөнхийдөө мэдчихэж байгаа. Нэгдүгээр хэлж бол одоо яваад эхэлсэн. За одоо хоёрдугаар хэлж энэ 7 сарын 1-нд бол эхлэх гэж байна. Тэгээд 7 сарын одоо 1-ний хэлж бол бусад хэлжүүдээсээ арай өргөнөц 7 өдрийн хугацаатай бол энэгээр арай онцлог. Тэгээд бусад хэлжүүд нь 14-нд сургалтууд нь явагдах гэсэн. За одоо 7 сарын 1-ний хэлжин дээр бол мэдээж шүү дээ 7-ны хугацаанд англи хэлний сургалт явагдахаар явна. Цагт дээрээс нь хөгжлийн хөтөлбөрүүдэд хамрагдах ийм боломжтой хөтөлбөр байна. Тэгээд 7 сарын 1-нд 2 дугаар хэлжин маань хөтөлбөр эхлэх гэж байгаа тийм. 1-р хэлжин хүмүүсд маань бас хүрэлцэн ирсэн байна л та тийм. Тэр бас яг одоо хөтөлбөрүүд маань яаж явагдаж байна туслангийн тийм. Сургалтын хөтөлбөр хүмүүсд мэдээж вакуумжаад яг англи хэл сурахаар бас илүү хурдцтай байдаг болов. Тэгэхээр ер нь зүгээр одоо танхимын сургалтаас вакуум сургалт нь хамаагүй өөр бол очинтай. Яг л өглөө өдөр орой гэсэн байдлаар бол хичээлүүд нь үргэлжилдэг. За максимум бол өдрийн бараг 10 цаг бол англи хэл хийдэг. За гадаад монгол багш нар хэлдэд орчдөг. За одоо 2 дахь бараг 3 дахь хорлтоос авах гэдэг хүмүүс нөө эсээр орж ирдэг л да. Эсээг нь эхний эсээ бичүүлэхний чадвар суулгах. За тэр эсээг бол буцаад англиар ярих, яриулах энэ чадвар л бол оролд. Тэгэхээр манай сургалтын нэг онцлог бол мэдээж одоо англи хэлний 26 цагийг ерөөсөө нэг өдрийн дотор гэдэг ийм одоо үндсэн хөтөлбөртэй явагдав. Тэгээд хүүхдүүд явчихсан сурсан дээр очиод яг англи хэл ингээд 26 цаг дээр нэг өдрийн дотор нэг цагийн дотор үзчихээ бас аюу урамтай болоод ингээд явчихлаа. Тэрнгээрээ манай одоо яг вакуум сургалт бол их онцлог. За мөн дээрэс нь одоо өдрийн өглөөд орчуулах эсээ бичих, үгээч хэжлэх тийм ээ. За ингээд гадаад багш та нөгөө эсээгээ шалгуулах, мөн эсээгээ буцаад спич байдлаар, хэлтэл байдлаар танилцуулах гэдэг явж байна. За үүнээс гадна бол мэдээж 3 дугаар хагасаа өдрүүд бол хөгжлийн хөтөлбөр гээд ороод байна. За хөгжлийн хөтөлбөр дээр бол мэдээж орой өглөө нь бол одоо лекцэд, за өдөр бол тэмцээн уралдаанууд, за оройгоор бол одоо бүжиг хичээл гэдэг нь ордог. За бүжиг хичээл нь бол одоо нөгөө одоо бүжиглэх манай алт хөлөг орой орж идэг. За өөлөлийн тэмцээнд бол надад би спорт ахтны өөлөлийн үндэсний шгшөөрийн тамирчдаас сурцсан баг болол очдог. За ингээд хүүхдүүдийн хөгжлийн өнөө дээр бол нэмэлтээр одоо туйл зур сэлэмч юм уу тийм ээ. За сэсэн бомбогч юм ингээд ерөөсө хүүхдүүдийг бол англи хэллэж үйд тахгүй, цусан дээр ч үйд тахгүй байх тэр одоо нөхцлүүдийг л одоо бүрдүүлж байгаа гэдэг бол ажиллаж байна. Ер нь бол яг англи хэл сурангаа тий бас бие бэлтэр тий өөрсдийн хөгжил, хувь хүний хөгжил гэл бүхэл зүйлийг ингээд зохицлоогоод яг тэр вакуумчж байгаа цуслан дээрээ бол бүх зүйлийг сурж байгаа нь бас давуу талтай юм шүү дээ. Тэг ер нь бол одоо энд бол хэцүү шүү хүмүүс. Гэртээ нөө хичээлээ хийх төвлөрөх юм байхгүй. Тэгэл гэрт нь бол яг аав ээжэн тэгэж шахаж хичээлээ хийх гэдэг процесс үүссэн тийм ээ. За мөн одоо юу гэдэг нь нөгөө замын төвчлээс хасгуулалаа тахин дээр 2 цагаараа суучлах ч юм уу тийм ээ. За мөн одоо иймэрхүү байдлаар. Яг гэтэл цусан дээр бол өглөөнөөс орой хүртэл ерөөсөн шоу. Англи хэл хийсэр байгаа л. За тэгэл мэдээж даалгавар их болоор унтахгүй гэдэг юм. Тэр учраас юм байна. Тэр шийдэл байна. Яа. Тэгээд хүмүүс яг нь өөртөө хичээлээ ойлгоод ирэхээр аюу хортцтай юм бол илүү сонирхолтой болно. Тийм юу тийм шантраал цутраалах тийм зүйл бол байх. Тэгээд нодлогийн үед бол бид нар шинэ 3 4 5 цаг хүртэл хийдэг гэсэн хүмүүс хичээлээ. За энэ жилийн үед бол нөгөө орой бол 10-аас үнэн хүүхдүүдийн хэрчлэлийг бол шахан дуусгалах. Тэрнээс хойш хүүхдүүдээ одоо амрах ийм процесс бол хөтөлбөрийн үед бол арай шинжлэгдсэн байна. Илүү их бас мэдээж шүний үед шүн хичээл хийгээд хүүхдүүдийн яг тарих амрах хэвээр болохоор тэр үед бас ойлгохгүй байх магадлал өндөртэй учраас цагийг бас яг баримтлах зөв юм гэдэг тийм. Тийм ер нь. Гэхдээ нөгөө вакуум гэдэгээр заавал удаал нөгөө хүүхдүүд хурдан удаа хүүхдүүд байж шээ тийм. Тэрнээс шалтгаалаад эхний 1-2 өдөр бол тэг шахдаг байхгүй. Шүн 4 5 хүртэл. Яг тэнгууд ингээ нөгөө чи дохоол, нойр өнглөөл, за бүр багийнх нь бол одоо юу гэдэг вэ? Багшаа би нүд унтах гэдэг ингээ явж байдаг. Тэгээ 3 дахь өдрөөс надад чи нөгөө цагийн менежер орчдөг байхгүй. Тэгвэл өдөр нөгөө гайгүй гэж жоохон завгар ч юм уу тоглоод алгуулаад байдаг. Тэнгууд орой хичээл орой хийгээд өөрсдөө. Тэгээ 3 дахь өдрөөс бол гайгүй тэгэл
цагийн минжүүд рүү ороод ирэхээр газ хурдцтай хийж эхэлсэн л дээ ер нь. Манай би англи хэлний сургалтын төвийн бас онцлог байл л дээ. Тэг яг ингээл нөгөө одоо бүгд хүүхдүүд ингээл яг дүрм хичээл заагаал тэг багш ингээл яг урд зогсчвал за энийг бич гэл ингээд ахаар нэг хүүхдүүдийн нэг цаанаасаа ингээд тэг нэг хүлээж авах одоо юу гэдэг тэр нэг ингээд залхаагаад идэг тэг тэрнээсээ илүүтэйгээр маш сонирхолтойгоор тэг шууд одоо орчуулга хийдэг ч юм уу тэг эсвэл шууд одоо эссе бичих гэдэг ингээд яг тулж ажиллаад ахаар одоо хүүхдүүдэд сурахад илүү хялбар тэг сонирхолтой гэдэг юм болов уу гэж бодгдсон. Тийм тэгэхээр нөгөө манаа нэг өрөө байгаа шүү дээ нөгөө онлоос хэрэглээд үүшнэ гээд. Тэгэхээр нөгөө бас өмнө ингээд би ч одоо зөнтөд ярьчихын дээ энэ тухай ер нь бол яг англи хэлээч одоо бид нар ингээд юм гонлын төвшөнд ерөөсөө ингээд судлаачдын төвшөнд ч юм уу ингээд үтчихэд байгаа юм. Ерөөсөө present simple гэж юу гэхээр нөгөө хэрэглээд төвшөнд орж ирэх юм нөөцгөө яг юм нөгөө present simple гэдэг нь одоо юу гэдэг өргөн хэрэглээ онлоос нь судлаач. Тэгэхээр нөгөө хүүхдүүд рүү яг тэр чигтээ нөгөө онлоор нь яваад хаа хүүхдүүд бол сайж байгаа. Ерөөсөө Монгол манай монголчууд англи сайжрах байгаа. Шалтгаан нь бол хит ийм онлайн яваад байгаа даа л ерөөсөө хамаг одоо гол зангилаа бол яваад байна шүү дээ. А гэтэл ингээд хүүхдүүд эхний өдрөө тэр нөгөө бидний 3-5 жилийн хугацаанд үздэг англи хэлийг эхний өдрөө ойлгоол тий. Ингээд шалгалтдаг бол ингээд яваад ахаар аяагүй мундаг л. Ер нь хүүхдүүд тэрэнд бол аяагүй дуртай. Манай хоёр өөрсдөө ярих байсан тий. Тий бас одоо суралцагчдаас бас асуултээ тий. Та хоёр маань бас яг одоо мэдээ нэгдүгээр ээлж одоо дуусах төгч шүү дээ. Тэгэхээр хэр одоо яг та нарт үр дүн харагдаж байна ямар хөө юм тий. Цусланд ингээд очоод мэдээж бас найзуудтай олон найзуудтай болж байгаа тий. Би бэлтер тэмцээ уралдаан ингээд нэг бүжиг хүртэл заад юм шүү дээ. Тэрэн дээр ямар сэтгэл байна бас үзэгчтэй бодит одоо сэтгэлээ хэлэхгүй. Тэрэн дээр очлаа. За тэрэн дээр болохоор ингээд анх очихдаа нэг 26 цаг гэсэн шүү дээ. Тэр бол амар амархан дээр сураад тий баг нэг юм 2 цагийн дотор сураад зээжл мэтгээр амар амархан болчихсон юм билээ. Тэгээд хөтөл нь одоо хөгжлийн хөтөлбөртэй ингээд би бинтэйгээ тоглож наадах бол уйдчих мэдхгүй хичээл нь юу гэж боддог шүү дээ. Тэгээд тийс уйдахгүй тий амар хөгжилтэй л байдаг шүү. Тэгээд даалгавар маалгавар нь ингээд яг суугаад их юм бол нэг хэцүү биш байдаг. Нөгөө эхнээсээ хэцүү гээл нөгөө нэг тэг хүмүүс тархинд нь яг ингээл за энэ сте хэцүү шүүгээ суулгачихаар нөгөө хэцүү юм чинь сурахад хэцүү болоод ирэхээр тий ойлгохгүй болоо дараа дараагийн хүмүүс нь ойлгохгүй хэцүү болоо тэгээ зүхтэж эхэлнэ шүү дээ тий тэгэл зүхтэл зүхтэлтэр орж байгаа шээ тий ерч толж ажиллаа тий мэдээж яг очиод одоо туслангийнхаа орчинд одоо тассан тий тэгээ тэр нөгөө хөтөлбөрийнхөө дагуу яг ингээд 3 хоногийн турш бол мэдээж яг нэг бүгдээрээ нэг одоо юм хөтөлбөрт хамрагдахын тулд яг хугацаа мэдээ шаардлагатай шүү дээ. Тэгээ тэрнээсээ хойш бол маш гоё болох юм шүү дээ. Их гэрэлд ямар хөө юм. Би бол өмнө жил бас явжсэн байхгүй юу. Тэгээд ер нь ямар хайдаг юм мэднэ, орчныг бас мэднэ. Тэгээд бусад цуслангаас бол хамаагүй тухтай. Тэгээд хичээлэн ч гэсэн яг нөгөө нэг А би 5 дараа ингээс 12 хүртэл англи хэл сурч байгаа шүү дээ. Тэгээд баг гэх тийм юу ч ойлгоод байсан байхгүй юу. Тэгээд эн чирээ амар сайлаач. Тэг яг л нэг онл цагаал тэг хүүхдүүдээ бичгээл тэгээ тэрийгээ нэг гоо анги дээр багш өрн яг хуу зүгээр миний л бодхоор л тэг анги дээр нь маш сайн ойлгуулчаад тэгээ даалгавар ойлгосон юм а гэртээ уулан тавтах хэвчтэй ш тэг тэгхүү анги дээр ойлгоогүй юм а гэртээ нөө даалгавар очоо их гэр чинь мэдхгүй тэг тэгээ дараагийн хичээл дээр бүр хүндрээд явчих ш тэг тэг одоо жишээл хүүхдүүд тэрийг бид нар системчилдэг байхгүй одоо нэгсний ингээл өвөл өрөхөөр бид нар чи хамгийн эцсийн зорилго нь бол өгүүлбэр байгаад байдаг. Яг тэгвэл reading одоо ингээ унших ажил хийснээр чи бүгд төрөл өгүүлбэр байгаа шүү дээ. Дахиад ингээ амаар ярихад бид нар дандаа өгүүлбэрээр нь тэр дандаа сонсно өгүүлбэр сонсно бичгийг дандаа өгүүлбэр ээждэг тийм ээ. За бичгийг бол одоо тэр энгийн өгүүлбэрээр бичгөө нийлмэлээр бичгөө холимогоор бичгөөл яваад өгдөг. За тэгвэл энэ яг эцсийн зорилго нь юу вэ гэхээр ерөөс өгүүлбэр орчуулах юм байна гэдэг. Манайх яг нөө өөрсдөө энэ дээр бид нараа өөрсдөө арга болон суулгаад ингээ явцсан. А тэгээ хүүхдүүдэд яг энэ өгүүлбэр өгөх за багш нэгэд одоо та нар 100 өгүүлбэр өглөө шүү тийм. За эхлээд яаж орчуулах гэдэг степүүдийн суулгачдаг байна. За ангид хүүхдүүд бүгднөөс асуухад одоо манай зур зуслангийн захтай хинээс нь ч очиод асуусан. За яаж орчуулах гэхэд үндсэн 3 степээ хэлдэг байна. Тэгээ ингээ нөө юмаа мэдчихэж байгаа учраас өрөө тав. Ерөөсөн. Тэгэл эхний 1-2 өдрөөс ахгуулаад хүүхдүүд аргаа болоод ирэхээр өгрөө орж эхэлдэг байхгүй багш өгөл одоо хэрэгтэй байна гэдэг. Тэгээ мэдээж нөгөө юмний practice гэдэг юм байна шүү дээ тийм ээ. Маш олон удаагийн давтамжтай practice ингээл хийгээл яваад тах тусмаа л хөөгдөд байхгүй бичлэг нь хурдан болоод ороод ирнэ л дээ. Тэгээ бичээний гэдэг чинь бол мэдээж ярнаал гэсэн үг шүү дээ юу тийм ээ. Тэгээ дээрэс нь орчуулж яана гэдэг нь үг нэмэгдэнэл гэсэн үг. Тэгэхээр үг нэмэгдэхэд бол reading distance сайн. Үндсэн хэлний дүрм чадвар бол яг одоо суур нь бол ийм л байдаг л да. Тэг хүмүүс тээр 26 цаг гэдэг гэхээр дөө уламжлалт аргаараа юу яриад байгаа тийм ээ.
5 6 жил ингээд 10 жил үздэг юм. Танахын хана нэг цаг маяг. Би ч одоо сүйдээ бүр зарим багш нас цагнуул нь шүү дээ. Нэг цагт яаж сурд юм тийм. Нэг цагт сурд үлэг шиг юм яриад байдэр гэл. Тэгэл ер нь бол тусга аргалтаа. Ер нь бол тусга аргачлал явж байгаа. Тэг хүүхдүүд маань тийм учраас ингээд ингээд өдөр бүр асуугаал. Даа өдөр ажиллаж болох хөөхэл тэгэл манайхан ч нөхслөөсхгүй бол ингээд яриад явчихдаг. Тэг энэ л хамгийн гол нь одоо бид маш хурдтай өдөр болох өгүүлөр орчуулаад байна гэдэг чинь. Практис руу орчно л гэсэн үг байна. Тэрс одоо яг бүтэн 7 жил сурчаа тийм их хэлмэй 7 жил сурчаа үг бол маш их байгаа бох тийм англи хэл үг. Тэгээд тэр нөгөө яг аргачлалыг мэдхгүй болохоор ч ойлгохгүй тийм тэгээд ярьж чадахгүй. Одоо яг нэг эхлээд юу гэдэг зүгээр хэлний тийм нөгөө чих онгох хэрэгтэй гэж ярьдаг тийм. Тэгтээ багы тэрнээсээ илүүтэйгээр нөгөө аргачлал олчих юм бол ер нь бол багы өгүүлбэрээ орчуулад ингээй явах юм бол багы хурдан сурахаар юм шүү тийм. Тийм ер нь бол яг чих онгоо гэдэг чинь бол мэддэг үгээ сонсож чадна л гэсэн үг шүү дээ. Ерөөсөө тийм ээ. Тэгэхээр нөгөө хүмүүс болохоор чих онгоо тэгээ нөгөө подкаст сонсоод яддаг байхгүй юу? Тэгээ янз бүр. Тэгэхээр зэрч чаа юу гэдэг тэрийг сонссноор амар шууд хүний одоо нэг чих мэх онгоог бол амар юм ойлгохтой болно биш. Чих онгоо гэдэг процесс бол ерөөсөө бид нар үг тий би одоо ч хэлнэ ингээд хүүхдүүдэд хэлдэг байх шиг юу гэдэг лээ. Нөгөө амар хурдан хэлдэг чи. Нөгөө фару мадаг тий амар хурдан гэж хэлэнгүүт нөгөө мэддэг үг амар хурдан дараасна чи. Бүгд сонсоод хүлээд авчих واخхой. А тэгвэл тийм мэдхгүй нэг үг нь амар удаан хэлж байгаа бол тий ингээд нөгөө ч ойлгох. Заавал би нэг 10 хэлээ. 10 хэлээ ч ойлгохгүй. 1000 хэлээ ойлгохгүй. А гэтэл энийг нэг хэлээд бид нар орчуулаад тий ингээд үтсэх юм шууд ойлгочих واخхой. А тэгээд тэр дахиад хэлэхээр тэр хүмүүс бол гэтэл нөгөө бидний үед юу гэдэг нөгөө юм сонсоо явжсэн ч гэсэн заавал сабтайтлтай нь үзээд ингээд одоо орчуулаад давхар ингээд явж явахгүй бол ер нь бол зүгээр нэг юм сонсоод яваад тань сайжрахгүй л тийм мэдээж тэнжээс бол яг ихтэй аялал акцентууд бол нэмэгдэж орж ирдэг сайжирдаг хамгийн гол үндсэн юм бол ерөөсөө орчуулгын үндсэн ур чадрууд бол байгаад байдаг л тийм тэр яг зуны одоо энэ кемпт маань яг хичнээн хүүхдний ээлжид хичнээн хүүхдээ явж байна. Одоо ороод бол яг үндсэн нэг ээлжинд бол 115 хүүхд бол явж байгаа гэсэн үг тийм. Тэгээ эхний ээлж бол одоо дүүрсэн. Эхний ээлжинд багтаагүй бас маш олон хүүхдүүд гарсан. Тэгээд 2 дугаар ээлж одоо 7 сарын 1-нд эхлэх чинь. Тэгээд 2 дугаар ээлжинд хамгийн гол нь өдрийн үед бас нэг хямдрал зарлсан. Яа хямдрал зарлсан бэ гэсэн. Манайш 2 дугаар ээлж бол аль хэвч таацсан. Дүүрсэн. Одоо 3 4 дэд бас нэлээд өндөр төвшөндө бүртгэд явагдаж байгаа. Аа нэг Орос улмын усаас бас манай дээр 50 суралцагч ирэхээр аль хавар бид нар гэрээ контакт байсан. Тэд нар нөгөө уюуны хойшлоод хэлхий айлын асуудлаас болж байгаа асуудал үүсэт. За тэгээд манайд яг одоо ингээ 50 хүүхдийн судал бас гарцсан байж байгаа. За тэгээд өчтөрөөс их болоод ерөнхийдөө бид нар нөгөө Орос холбогдоод ирч чадахгүй гэдэг дээр юу яагаад шийдвэр гаргаад ингээд өнөөдрөөс их болоод ерөнхийдөө бол энэ 7 хоног бол 50 хүүхдийнхээ дахиад бүртгэлийг бол авна. Ер нь бол тий. А линкээр дээр бүртгэл зүгтч ер нь бол маш их байгаа. Тэгээд 7 хоногийн яг хугацаанд болох юм бол хүүхдүүд үндсэн төлбөр нь бол 850 мянга гэж байгаа. А тэрийг бол бид нар одоо 500 мянга болгоод хямдруулсан байгаа. Тэгээ энэ бол нөгөө яг үндсэн энэ Орос ирэх хүүхдүүдийн юм дээр авчихсан шүү дээ. Орондоо. А гэхдээ юу гэдэг хүмүүс ингээм хямдрал зарлаад байна гэдэг маань нөгөө юу гэдэг эсэлтгүй ч юм уу. Эсвэл бол 500 мянга дор болголоо гэдэг ингээд юм өөрчлөлт. Манай дээр бол ерөөсө хоол ундаа өөрчлөлт боломж байхгүй. А сургалтын хөтөлбөр бүх юм явдгаараа явна. А яг одоо зарим эцэгчүүдээс бол маш их санал ирдэг байхгүй төлбөр арай жоох үнэтэй байгаа тэгээд жоох хямдруулах боломж байдаг. Тэгэхээр энэ 7 сарын 1-ний яг энэ 7 хоногийн ээлжин дээр бидний хувьд ийм нэг бас боломжийг бол бас олгож байгаа гэсэн үг тийм. Тэнд адилхан хөгжлийн хөтөлбөрүүд явдаг арай л энэ адилхан англи хэлний зам. Өдөрт бол ямар ч 7 хоногийн хугацаанд хүүхдүүд юу сурдгийг гэж бол ерөөсөө үзэж болгохгүй л дээ. 7 хоногийн хугацаа гэж одоо манайхны энэ хоёрын маань хувьд бас л одоо яг л 7 хоног баг явж штэ. Тэгэхээр 7 хоногийн хугацаанд одоо ингээ арах юм бол 26 цагийн асуудал орчуулах аргачлал тийм ээ. Одоо ер нь хүүхдүүдтэй бол ингээл төв бичгтэй өгтэй байхад манайд бол ер нь хурдан удаан л хийсэн ш. Ер нь бол хүүхдүүд өрөөлт тавьчихна гэсэн үг байхгүй. Тэгээ ерөөсөө алдаагаа мэддэг гэсэн хүүхдүүд. Яг юу юм дээр алдах хүүхдүүд өөрсдөө 3 төрлийн алдаа гаргадаг. Тэр алдаанд мэддэг. Тэгээ тэрийг чекл явчихдаг байхгүй. Ингээд за энэ дээр алдчих алдааг байна уу? Энэ дээр алдсан алдааг байна уу? Энэ дээр алдсан аа энэ дээр алдсан байна гэж алдаагаа олчих боломжтой гэсэн байхгүй. Тэгээл толгоо маяжаа нөгөө алдаагаа олохгүй ингээд юу нь алдсан юм бол тэгэл яваад байх. Би ч юм бол одоо нэг артикл алдсан шууд алдаа гэж тооч нөгөө ч толгоо маяж алсах шүү. Тэгээл шууд ихнээс нь дулаадлахад явчихдаг. Одоо бичгийн чадвар гэдэг нь манай монголчууд яг хамгийн муу үзүүлэлт шүү дээ. Одоо айлц дээр ч гэсэн ер нь хамгийн муу үзүүлэлттэй бичгийн чадвар гэдэг байхгүй. Хамгийн муу он авдаг гэсэн. Тэгэхээр тэрний яг гэхээр ерөөсөө яг үндсэн одоо орчуулгын аргачлалын тий үндсэн бүтцийн дагуу төгс утга гаргаж ирэх тэр юунууд нь бол алдагдаад байдаг.
Тэгэхээр тэдэр дээр л тулгуурлаж ерөнхийдөө бол эдгэртээ хичээлээ ол ордог гэсэн. Тэгэхээр бас хүүхдүүд яг өөрийнхөө алдааг яг олж авах нь бас зүг тий. Заавал багш ингээд чи алдсан байна гэх өөрөө өөрөө алдаагаа олчих нь бол маш сайн ойлгоно тий дараа. Эхлээд одоо яг 7 хоногийн өмнө тий ямар байсан 7 хоногийн дараа ямар хөө энэ тэрийг яг өөртөө яг мэдэрч байна уу? Мэдэрч байгаа шүү дээ. Одоо тэгэл хин чи ирж сурхаас өмнө нөгөө цагуудаа баг цаг мэддэгсэн тэгэл яг зарим нь болохоор ингээд болж хөдлөө тий. Болж солил солиж мэлэл тэгээд энэ ч ирээд нэг ихний өдөр ихний хоёр өдөр ингээд яасан чи цагуудаа бас гайгүй мэдсэн тий. Тэгээд багш дэвтэрнийг шалгуурлахаар нөгөө тэгээд алдчих малтахаар нөгөөдгөө олохгүй тэгэл заримдаа нэг жижиг юм дээр л алдцсан байж тийм л тий. Тийм тий бас цусланд явснаар бас гоё санагч юм л дээ. Цагийн менежменттэй болно тий яг одоо юу гэдэг хичээлээ хийдэд нь хийгээ тий яа чөлөө цагаар юу ийх үү тий тоглох уу яах уу спорт уу одоо урлаг юу бүх юмыг одоо нэг өдрийн хөтөлбөрт нь багтаацсан байгаа болохоор бас тэр нь хүүхдүүдэд дараа нь өөрсдөд нь тий одоо хичээл авахд өөрсдийнхөө цагийн менежментийг маш сайн хуваарлалдаг болох юм гээ. Тий ер нь бол хүүхдүүд дээр бид нар аль болох яг зөвөр нэг хүн ирээл ингээл лекц уншуулаа л тий ингээл зөвөр ямар ч одоо нэг амар онл яриулаа ч юм уу эсвэл мөрөөдөл зөрүүл яриулаа л тахта биш яг нөгөө хүүхдийг өөрөө өөртөө ихтэйлтэй байлгах үүднээс хүн өөртөө ихтэйлтэй байгаад өөрийнхөө яг дотоод тэр мөн чанараа ойлгол хүн амьдарч байгаа хүн хугтгунаа ойлгол ирэхэд хүүхдүүд хүн өөрөө хичээгээд ирдэг байхгүй ер нь бол тийм а гэтэл одоо хүн ийм багстай тийм багстай гэдээ хүүхдүүдэд одоо хит ингээл заагаал зааварчлаа эсвэл энэ хүүхдүүдийн өөрсдийн одоо харилцааны хувьд ч юм уу те янз бүр байгаа шүү дээ. Тэр болгон дээр ингээд зүгээр нэг хүн авчирал бид нар бүгдэнд нь адилхан те ийм багстай техстай тим мэрэгчлэр сурах хэрэгтэй гэхээс илүү бид нар юусэн маш их татод одоо манай тэр амьдралын гоохны лекц хэлээдэг дээ одоо сая туслах хэрэгсэн юм ингээд хүүхдүүдээ бас туслангийн яриа гэж бид нар нэвтрүүлгүүд хийгээл явж хагаад хамгийн тэр сэтгэл үлдсэн зүйл нь бол тэр амьдралын гоохны лекцүүд эсэ. Тэр нь болохоор ингээд бид нар харахгүй орчинд орж байгаа те релакс буюу хүүхдийн нэг аялан дээр тэгээ дотоод сэтгэл юм боё. Тэгээ амар уйлдаг байхгүй хөөтөд болсон бол сэтгэл мангаагаар гараад. Тэгээ л хэр тотоол гараад байгаа чи ээж авар гогцтаал ингээл тий. Хаста юу н хайртай шүү. Яг тэр нэг ээж авдрын тоглолт чинь хөөтүүдийн сэтгэл зүйн дэр гэсэн үг байхгүй. Ер нь яг тэр хүн амын гол зүйл бол ээж аа байдаг. Тэгээ л ээж аа ачиг хариулахын тулд бид нар яг хэвээр гэл ингээл нэг сэтгэл зүйн яг үндсэн ухагтууны тэгээ явчих хөөтүүд гадаа гарч ирэл зарим нь бол бүр таймшихгүй яг тэр нэг ээж аа маавыгаа алдсан өдр зарим хөөтүүд байдаг. Тэгээ тэр мэдэр бол бас айгүйх юм юунд ордог. Тэгтээ яг ингээ мөн ухтхунаа ойлгоод ойлгоод ирэхээр хүүхдүүд яг таймарсаа хичээж ирдэг байхгүй. Гол нь бол тий. Тэр ингээд юунууд их аль болох хослуулсан байдлаар бодит байдлаар хичээлүүд нь бол ордог. Зүгээр одоо волейболч зүгээр волейболын тэмцээн бид нар зохиохгүй. Заавал тэр нөгөө шгшээгийнхэн агч нарыг авчирч ийж хүүхдүүд тий. За ингээ волейболч хичээлүүд ийм болсон. Дээрээс нь волейболыг ингээш тоглох хэвээр үзүүлэн тоглолтын хийлгэн. Тэгээ араас нь тэр одоо хүмүүсээс гоо яриаг нь сонсоулна. Спортоор явсны гэдэг. За ингээл одоо сэлэм гэхэд одоо туйлзуу сэлэм бэрэл туйлзуу сэлмийн яг ингээл хичээснэр хүүхдүүдийн үед яах вэ ийх үгэл ингээл аль болох бүх юм нь бодит байх гэж өгч хичээдэг. Ер нь бол тиймээс бол зүгээр одоо юу гэдгийг нэг онлоод яриад тэ хүүхдүүдэд ингээм юм шахадхаас илүү өөрөөр нь өөрөнгө хоцод болох нь аюул чухал. Тэгжсэн тохиолдолд хүүхдүүдийг бол хинч шахадах хэрэггүй, хинч бос гэж хэлэхгүй тэ хинч одоо чи юмаа хий гэж хэлэхгүй. Ухамсар төвшөнд хүүхдүүдийг сургана гэдэг бол өөр аюул том боргоноос явах юм л да тэ. Тэр бас сурвалж англи хэлээ сурангаа бас дээрэс нь тийм нэг цааш тийм мэрэгчлээ сонгох бас тэр чиглэлийн бас өгч штэ тэ юу дуртай байв тэр боддоор яг хараад онл үзэхээс илүүтэйгээр тэ боддоор хараад яг өөрийн дотоод нөгөө нэг тий юу ийтий хүүхдүүд чинь нэг зарим нэг хүүхдүүд ээж аавынхаа нөгөө ятгалахаар нэг сургууль сурдаг нэг юм тий биний тийм чи тэрийг заавал сурах ёстой ч гэдэм үү тий тэгэхээр хүүхдүүд яг өөрийнхөө хүсэл мөрөөдөл дотор нь юу юм мэдээж би гэсэн өөр тий одоо маш одоо яг үүдий гэр бүлээсээ нэг гэр бүл гэсэндээ ондоо хүмүүс байгаа шүү тэгэхээр мэрэгчлээ сонгох одоо тэр нэг боломжийн нас олгож өгч байгаа юм байна тий зуны туршаас зүгээр өнгөрүүлээд гэртээ ингээд суугаад утас ухаан цоохгүй шүү тий маш гоё үрдүүд тий. Тэгээд ер нь бол багш нар чинь бид нар сайн бол хүүхдүүдтэй аюу ойрл байна л да. Одоо бид нар чинь юу гэдэг нь хүүхдүүдээ ингээл загнаад хичээл ингээд тэгээд эдэр чи ойртохгүй шүү дээ. Айл болох нь эдэртэйгээ ойртчихж эдэр чинь шимаа нуухгүй болно. Одоо бид нар юу гэдэг нь шүлөтэй юм ярилцдаг болно. Тэгэл ерөнхийдөө ер нь бол хоорондын харилцаа тэр сэтгэл зүйн юм гэдэг бол аюу өндөр төвшөндөл шууд англи хэл заахаас айл хүүхдүүдийг эхлээ зусандаа тасгах тий дээрэс нь багш нартаа тасгах энэний араас тэр хүүхдүүд гоё
хөтөлбөртэй болоод 50 болоод ирэхээр тэр хэл сурахт нь хажуугаар нэгэд би чи хичээлээ хажуугаар тэгээд үлчэн шээ бас юм бол юм яриалаа тэгээд нэг англи хэлээч ороод байгаа юм юугаар ороод байгаа яг гол нь тэрний ардаас хичээлээч орцсон л гэж тэгээд хөөхтүүд ч айгүй итгэхтэй бол тэгвэл яг ганц англи хэл фокуслаад хар хөөхтүүд юу одоо төвлөрөл гэдэг юм а хэцүүлдэ цусан дээр өдрч нь тэгэж явна гэдэг бол тэгэхээр аль болох тэгэл дундуур нь мотивац зөвөл ингээл нөө чихрээр хуурна гэдэг шиг тэгэл хөөхтүүд үдд тарах штэ бас тэгэл хөөхтүүдтэй ер нь маш сайн ярилцдаг байх хэрэгтэй тийм хэвчээж яг чөлөөтэй яг бид нар одоо эцэг их гээд ч юм уу тийм багш нэгээ заавал хөөхтдээ ингэж харьцахаасаа илүү тийм үеийн гой найз учи байгаа зэрэг юм бол илүү нээлттэй болоо тийм хөөхтүүд бас дотоод сэтгэлээ бас нээх юм ой нэг өөрийнхөө яар одоо юу гэдэг нуудаг юм а ярина тий мэдээж гэр бүлийн хүмүүстэй болвол нууц юм а ярьдгүй шүү дээ хүүхдүүд тий яагаад тэгэхээр бас эцэг эхчүүдийн буруу ядсан болов гэж боддог л доо тий хит ингээд нэг эцэг их хүүхд гэдэг юм хаалт хийчихэр тий яг дотоод сэтгэлээ ярьж чаддгүй тийм бай гэдэг юм болов тэгэхээр зүтгэцт маань гэсэндээ бас ярилцлаганд дондороос ойлгох юм а маш сайн ойлгосон болов тий бас сургалтын төв маань яг одоо юу гэдэг 2 дугаар ээлжийн ха одоо 50 хүүхдийн орон тоон дээр хямдралтай одоо тий зарлцсан хямдрал зарлсан байгаа юм биш үү гэхдээ хямдралаа гэдэг мэдээж хэрэг одоо энэ ямар нэг юм хасагдахгүй тий өсвөл нь яг явдаг програмаараа хөтөлбөрийнхөө дагуу явна шүү тэгэхээр яг одоо юу гэдэг боломж маш сайхан боломж олцсон мэн тий 7 сарын 1-нд одоо 2 дугаар ээлжийн хүүхдэн 1-р ээлжийн хүүхдүүд манаас маш гоё сэтгэлтэй тий сураад ирэхээр ямар болох вэ бас хүүхдүүд бас өөрсдөө юм гоё нээлттэй болдог болов тий Эхлээд идэрч чи гэдэг орохоор байгаа. Цэмцгийг л нэг нэг орон дээр зүгээр л юм аа ингээд ихвэж тарай. Шиндаа модаа шахаар зүгээр эхний өдөр чи зүгээр ингээд офишлийн заяа. За ингээд 2-3 дахь өдөр шиндаа мод нь задраал. Тэгэл орнууд нь нийлээ. Сүүлдээ нэг орон дээр чи 2-3-аараа шахалтаа сүүлд нь хүнчил нь нийлээл. За тэгэл ерөөс энэ хөвгөт огтч алдсан шне цуслан дээр. Тэгтээ бид нар бол тэр амар яг үндэ хорихгүй. Ер нь бол яг нь цуслан гал гал го шүглдэл хүүхдүүд чинь зүгээр ингээл юу яадаг шээ юм үнс нэг зарчим байдаг шээ яг хөө тэр зарчмаар бид нар явдаг. Гэтэл аль хэдийн хүүхдүүдийг бид нар чөлөөтэй байлаа жоохон юм нэг юм ингээл гоё байдлаар сурахгүй бол ингээл бүх юм ингээл ингтэй гэлээ хэцүүлтэй юм нь бол тэгээ сая ээж амнар ингээд 3 дахь өдөр хагас өдөр л яг эргэлтээр ирэх гэсэн. А бусад үед ингээд яг хичээл хийж авах ч юм уу ингээд эргэлтээр идэвэл хүүхдүүд яваад бас ингээд цаг дараа хэцүүд байх. Тэгээ ингээд ээж амнар ирэх чинь манай хүүхдээс айгүй цоглог байна. Тэгээ манай хүүхд маттай юм ярьдгүй энд чинь зүгээр ингээд одоо нэг онцлог надад энэ хоёр чис одоо дахиад сунгана гэдэг байгаа байхгүй. Тэгсэн чинь өгчтөр бас тэгсэн. Нэг орсоос хүмүүс ирэх юу хүүхдүүд ирэх болчлоо би тэнд ярьсан. Хүүхдүүд сонсож байгаа. Тэгсэн чинь багшаа надад дахиад 50 хүүхд зар энэ Тэгээ ээж аварга яриад байгаа байхгүй юу? Ер нь бол нодлон манад хамгийн удаан сурсан 47 хоног. Өнгө. Хитдээ ээж тавьчихсан. Яахгүй юм аач юусе энэ л байна. Юмаа сурна тэгээд ярисан. Тэгж уулын хичээл хийж байгаа ч хөөх залхах штэ явна штэ. Харихын төвс болж байгаа байхгүй бол зөв юу зөв хурд хоног. Гэтэл ингээд нго үлтий гэсэн сунгай гэсэн хөөхтүүд айгуух байгаад байна л та. Тэгээд дахиад нэг онцсон бидний үед бол хоолн дээр бол бас айгуусан анхаардаг. Ер нь бол хоолны үед бол аль болох хөөхтүүд өлсөхгүй үтнес за өглөө болоод бид нар одоо ингээд сая манай 8-аас бараг цайнд орж явахдаа бид нар туслагаас шууд яваад ирчихэ. А одоо 9-өөс ингээд хичээлүүд эхэлчихэн. За ингээд 11 гэхэд өглөө болоод сүү ээж гэдэг тэр үзмийн шүүстэй хар цайнуудаа ингээд ерөөсө бүгдийг нэгээ тавьчихдаг байхгүй. А тэгээд дээрэс нь болонтой халуун хөт уснууд нь байж хүүхдүүд одоо ам цангах гэдэг асуудал бол том бол ингээд савтаа бол айхтар үүсэхгүй л те. А өдөр одоо юу гэдэг нэг 2 дугаар хоолыг нөгөө орой бас нэг 2 дугаар хоолыг нөгөө за ингээд 4 цагаас таргийн нүгэн те цэцэрхэний нүгэн ч юм уу за ингээ энэ хайжгаар текен дээр нөгөө хүүхдүүдтэй бид нөгөө талах нарийн боов бэлэн тавьчихдаг байхгүй юу ер нь бол тэрэн дээр бүр тусдаа одоо бүр нарийн бооны тоогооч очсон тусдаа ингээд бас текен дээр юунууд дээр өрөө тавьчихдаг тэгэхээр нөгөө хүүхдүүд хамгийн гол нь нөгөө зусланд очихоор яадаг хэрэг цагийн олонд ороож жоохоо нэг өсгөхөд гэдэг мэдрэмж аюулгүй авдаг. Тэгэл би ч одоо аль болох өсчүн яаж нэмхүү гэж зарим ч юм 3-4 аяваа нэмэн шээ. Алж байгаа юм зүгээр. Хоол болвол хүүхдүүдийн хувьд бол маш сайн намнам ришин тоогоч нар очсон байгаа учраас тэгэл аль болох хүүхдүүдийн нөгөө энд хийдэг нөгөө пицца чикен гэж зөндөө нар чи нөгөө ч өсгөхөд унаа шээ тийм бол тий. Тэгэхээр аль болох л тэдний яахгүй бол тэгэл нөгөө хот тог мог нь хийж өгөөл аль болох нөгөө бичээ нөгөө чигний нь хийж өгөөл ингээл тэг хүүхдүүдийн юу хоолны порц бол ер нь бол манайх бол маш хангалттай хүүхдүүд бол барахгүй байна болиё л гэж ер нь бол буцдаг тийм тэгэл хүчээр таргын нүгэн хүчээр сүмгийн нүгэн зэрэг зарим нь уухгүй дээр чи ер нь
За тэгээ хүүхдүүдийн хувьд бол нөгөө цагийн хуваарийн дагуу эрэхтэй эмэгтэйгээр анги ангиараа бас усанда орчин. Усанд ороход өндсөн полиуртай бидний халуун хүүхд усан тэндээ байж гин тий. Ер нь бол орчны хувьд бол хүүхдүүдэд дагуу. За тэгэл нөгөө байрлын хувьд бол нэг өрөөнд бол 4-с хамгийн дээдл нь бол 4 5. За нэг том өрөөнд бол 5. Доотлолтой бол ер нь 3 байх юм. Юутай байна. Тэгээ орчны хувьд ор матрасын хувьд хүртэл дандаа шинээр байгаа тий. Дандаа том том матрас. Юу аль болох хүүхдүүдээ л ингээл тэгэл одоо хүүхдүүдээ нэг хүн хүнчлэлтэй байна. Даарад байна гэвэл тэгэл бид ч хотоос дахиж хүнчлэлд авчираа л аль болох ингээд ер нь тэр ажиллаж байгаа багш нас ч хүртэл хүүхдүүдийн төлөөл гэж ажиллаж байгаа. Тэр эцэгчүүд тэрэнд бол бас маш их хэрэгтэй байна. Сэтгэл ханамж аяг өндөр байгаа гэсэн үг. Бас тэр нэгш мэн маш гоё нэг аав нь юм шиг л тий бүр би бүр ингээд явмаар санагдтал тий аягүй гоё нэг юу гэдэг бидний багийн үед ч нөө пионерын цэслэн ингээл явдаг тий пионерын цэслэн гол гэсэн гоё гэхтээ ингээд суранга тий ямар нэгэн байдлаар хичээл англи хэлээ сайжруулаад дээр нь бие бялдраа сайжруулаад оюун ухаанаа хөгжүүлээ тий ийм гоё сургалт явуулж байгаад нас маш их баярлж байна тий хүүхдүүдийн одоо юу гэдэг зуны цагийг зүгээр өнгөрүүлэх биш тий ийм гоё үр дүнтэй өнгөрүүлээсэй гэж үсэж дээ тэгээд бас цааштай гэсэн тий олон олон тий ингээд маш олон хөтөлбөрийн дагуу ингээд явуулж байгаа явуулаасаа гэж үсэж байна. Тэгээд а бас нэг асуух зүйл нь насны хувьд одоо хідээс хід насны хүүхдүүд явж байна. За насны хувьд хамгийн тод нь 3 дугаар ангийн хүүхдүүд явж байгаа. Тий тэгээд дэше 12 дугаар ангийн хүүхдүүд ерөнхийдөө бол явж байгаа гэсэн тий. А нодлынгийн хувьд бол яг хоо бидний хувьд энэ жил хэд оюутнууд аваад яг тэгээд насан туршид бол энэ жил бол аваагүй. Нодлон бол айлцсан гэдэг ихээр нөгөө голцоо оюутан 23 4-т өдөр залуучууд бас явж болдог гэсэн. Одоо энэ жилийн үед бол яг 3 дугаар ангиас 12 дугаар анги хүртэлх ийм одоо ээлжиг бол ерөнхийдөө авч байгаа. За тэгэхээр манай хоёр суралцагч маань гэсэндээ одоо тэг удахгүй энэ 7 хоног одоо дуусах чинь тий тэгээд үргэлжлүүлээд байна гэдэг бол маш гоё үр дүнтэй байгаа болохоор тий хүүхдүүдийн одоо юу гэдэг нь сонирхлыг татаад хичээл хийгээ ийм гоё байна гэдэг тий найз нөхдөдөө зуны амралтаа үр дүнтэй өнгөрөөж байгаа нь бол энэ сургалтын төвийн маань хөтөлбөр тий энэ үр дүнтэй байгаа учраас ингэж явж байгаа болов уу гэж бодож байна л да. Тэгээд үзэгчд маань ч гэсэндээ бас хямдралтай энэ завшааныг ашиглаарай. 7 сарын 1-нд тий 2 дугаар ээлж эхлэх гэж байгаа юм шүү. Тэгэхээр бас доор хуцсны дугааруудаар бас дэлгэрэнгүй мэдээллийг бас аваарай. Тэгээд насны хувьд бас 3 дугаар ангиас 12 дугаар ангийн хүүхдүүд бас явах боломжтой юм байна шүү. Тэгээд та бас миний асуугаа зүйлээг бас үзэгчтэй хандаж хэлгүй. За тэгэхээр ер нь зөвхөн манай цуслангийн үед бол ээж аав нар явуулах. Одоо тэгээд бас ээж аав нар маань амар юу болчихоо. Но баг хүүхдүүд энэ хүүхд нь зүгээр гээд байхад ээж аав нар маань амар ингээл зүгээр манаач ганц хүү манаач нэг миний чирэх миний чинэлцэн амт ингээл тэгэхээр одоо нөгөө ээж аав нь тийм нэг юм одоо тэнгууд тэр яаж яах вэ гэхээр буцаад нөгөө хүүхдүүдтэйгээ одоо зэрэгцэн орших боломж амар хаагаад байгаа. Хүүхд нь зүгээр байна гоё байна гэдэг ахчил зарим ээж аав нар одоо ингээл ирчээл те одоо манай муусны тэр хойд доотли 0 дээр орчихгоо та 0-1 юм уу гэдэг газар одоо хальт ингээл юу гэдгийг а буруу юм ингээл гэл ч юм уу нэг ганц тэр хоёр ээж аав мав тийч үгүй наач манай хүүхдүүд тэр нэг тэр цэвэрхэн ойл харах аа юм биш юм уу гэл ингээл тий юунуудын үед ээж аав нарын үед зөвхөн жоохон одоо багшны үед хэлэхэд бол хүүхдүүдийг жоохон бид нар бидах юм одоо үндсэн юм руу явуулж өгөхгүй бол тэгэл манай хүүхд манаач юм манаач тийм бүгд л адилхан тийм дөгөө айлын их айлын юу хүүхдүүд л явж байгаа шүү дээ тийм айлын нэлцрэл хүүхдүүд явж байгаа шүү дээ тэгэхээр ээж аав нар бас ингээ хүүхдүүдэд цуслан явуулахдаа нэгт ингээд яг нь тогж наадуулчих асуудлаасаа илүүтэйгээр хүүхдүүдэд яаж өөрчилж ирж болох вэ 14 оны хугацаанд 7 оны хугацаанд хүүхдэд би яаж өөрчлөлийг өөрөө одоо өөрчлөлийг бид нар одоо хийж чадахгүй байгаа шүү дээ нэг бол загин чад байх тийм нэг бол одоо ажил ихтэйгээд хүүхдэд орхичоод байх тэр одоо магадгүй одоо юу гэдэг энийг үзэж байгаа эцэгчүүд байвал одоо хүүхдүүд нь тийм ингээ гэртээ сайхан унтаал гэж бол одоо энэ бол бас л хайрын цаг л яг үндэ болж байгаа л да. Тэгэхээр гэтэл тэнд одоо хүүхдүүд унд харилцаа үүсээд хүүхдүүд унд те одоо юмаа сураад хөгжөөд боловсроод хүмүүсээс одоо юм үлгэр дуурайл аваад ингэж явна гэдэг бол одоо юу гэдэг хүүхдийн хувьд бол маш том боломж. Тэгэхээр ээж аав нар бас хүүхдүүдээ цусланд явуулахдаа одоо зөвхөн манай цуслан биш тийм бусад цуслагаа бас урайлчээ. А гэхдээ гол нь бол маш сайн судалж явуулаарай те хүүхдүүд нь яг үндсэн гол юм бол хүүхдүүд өсөхгүй байх даарахгүй байх. Тэгээ очиод тэнд ингээд хямрахгүй тухтай байх гэдэг энэ үндсэн одоо юмнуудын аймаар сайн судлаараа л гэж бас ээж аав нараас хүсэж байна. За тэгээ манай одоо цуслангийн хувьд мэдээж багш нар бол дандаа мэрэгжлийн багш нар айлц өндөр оноотой
ийм багш нар байдаг. Тэгээ бид нэр багш нар дээр ч гэсэн бас нэлээд зинзүүр тавьж авдаг. Зүгээр одоо багш болгоныг бид нар аваад байдаг го тийм ээ. Тэгэхээр тэр багш нарыгаа бид нар одоо маш их бэлддэг ч юм уу. Аа бүх юм хүрээгээрээ бид нар аль болох цогц юм гой сургалт цогц байлгахын тулд одоо ингээл ер нь бол хичээж дээ тэгээд эцэгчүүд маань одоо 7 сарын 1-нд явах 7 хоногийн ээлжинд 7 наадмаас өмнө гэсэн үг шүү дээ. 7 сар 9-нд бууж гэнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ ээлжинд одоо ингээ хүүхдүүдээ явуулах юм бол бас богино хугацаанд яаж хүүхдүүд өөрчлөгдөх боломжтой байна. Тэрийг бол ингээ ээж авнар маань бол маш сайн. Одоо бүр сэтгэлээрээ мэдэн дээ хүүхд нь маар ингээ автобуснаас буугаад баярлаа гэж буугаад ирнэ тий. Бид нар тэр яг үндсэн ээж ав гэдэг зүйл мөн чанарыг ойлгуулаад тэр хүүхдүүд аяана гэж жоон залхууртлаа. Тиймээс ингээ хичээл хийдэг хийхгүй байгаа хүүхд мөхт бол би бол загнадгүй шүү дээ. Ер нь бол тий. Тэгж айхтар загна. Аль болох чи чадна гэдэг одоо хүүхдүүний нөхөхийн тулд ингээл заримдаа ч хэрхлүүлэн заримдаас нь ганц хоёр загнах нь загналаа гэж тэгээ амарч загнаж чадахгүй л дээ. Тэгэл аль болох аргыг нь олж л хүүхдүүд бид нар ингээл хичээж байгаа. Тэгэхээр та бүхэн 7 сарын 1-ний ээлжин дээр юу гэдэг нь хүүхдүүд бол явахгүй гэсэн биш бид нар хаацсан гэсэн. Болно тийм. Тэгээ энэ манаас ойлгох юм бол та бүхэн Орсын улсаас манай дээр ингээл хүүхдүүд ирдэг. А энэ жилийн үед ингээд одоо Орсын улмаас өвөр Монголоос ингээд хүүхдүүд ирж байгаа. Орсын улмаас ирэх хүүхдүүд маань 50 хүүхд маань ингээд бас хэлхээ аль виз янз бүрийн асуудал болсон. За тэгэхээр эннийхэн орон дээр бид ингээд энэ 7 хоногтөө хүүхдүүдээ 850 мянгаас 500 мянга болгож одоо хямдрал зарлаж Монгол хүүхдүүдээ авж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн маань яг энэ 50 хүүхдэд багтахын тулд тэгээ манай хуучин хүүхдүүд бас аюух сунгана гэдэг учраас 50 бас 20 болчих магадгүй. Тэгэхээр аль болох ингээд хурдан бүртгүүлэхийг бас хичээгээрэй гэж бас ээж авна хэлээ. Тэгээ манай нөгөө пэйж хуудас руу ингээд ороход бол баг бүх мэдээлэл байгаа. Би Education Center гэдэг пэйж хуудас руу ороход л ер нь бол мэдээлэлүүд нь байгаа. Бүртгэлийн линкүүд нь бол байгаа гэсэн. За тэгэхээр та бүхэнд маш их баярлалаа ирж байгаасаа сайхан ярилцлага өрнүүлсэнд баярлалаа. Тэгээд цаашдынх нь таны ажилд бас амжилт хүсье. Та хоёр маань бас илүү ихийг сураарай гэж хүсье. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ бас доор хуцсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай гэж хэлмээр энгээд бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.